Эрэлтийн өмнөөс конопдар чуйл баталдаг жишг тогтоод удаж байна. Нэг конопны ард олон мянган сонгогчийн эрх ашиг бий гэдгийг умартсан гишүүдэд хариуцлага тооцох ёстой гэсэн олон нийтийн шаардлагач хүчтэй болсон. Хулгайн конопны талаар өөртөө ямар бодолтой байгааг сурвалжлаа. Улсын хурлын гишүүд чуулганыхаа хуралдаанд суух эрсэн багасч хууль батлагдах санал хураах мөчид эзвэн нэгнийхээ конопыг дарах үзэгдэл өмнөх парламентдч байсан. Өнөөдөр ч энэ байдал үргэлжилж нэг гишүү өөрийнхөөсөө гадна хэд хэдэн гишүүний коноп дарж хууль баталж байгаа бичлэгийг улсын хурлын гишүүн баасан хүү олон нийтийн сүлжээнд тавьсан билээ. Гол нь улсын хурлын гишүүн бол тодорхой сонгогчдыг төлөөлж байгаа учраас коноп бүрийн ард хэдэн зуун мянган сонгогчийн эрх ашиг бий. Гэтэл сонгогчдын өмнөөс тэдний огт сонгоогүй гишүүн коноп дарж хууль баталж байна. Нэг гишүүн хэд хэдэн хүний коноп дарснаар улсын хурлын чуулганд ердөө 10 гаруй гишүүн сууж байгаад хууль батлах тийм л эрсдлийг бий болгож байгаа хэлээ. Ингээд улсын хурлын гишүүд өөрсдөө нэгнийхээ өмнөөс яагаад коноп дарж хууль баталдаг талаар асуухад зургал явж илээ л дээ би харсан. Тэгэд би бол ер нь нэг зүйлийг хэлэхэд өөрийнхөө конопыг л дарсан. Хүний конопыг ерөөсө дарааг байхгүй. Тэр үед бол яг нэг сумын газрын гишүүний ширээн дээр очоод би хажууд нь бас нэг ажил ярьж байгаад тэгээд нүү санал хураалт болох гэхээр нь яарч ирэл өөрийнхөө конопыг л дарахтаа л одоо хүний судал дээр суудсан юм шүү. Тэрээс юу хүний конопыг бол дарааг. Улсын хурлын гишүүд чинь бусдын конопыг хулгай хий дараад байна гэдэг бол эрх мэдлээ хэтрүүлж байгаа уруулж байгаа хэлбэрээ гэж би үздэг. Цагдаагийн байгууллагын дарга тагнуулын байгууллагын даргад бүр хуваарай хандж байгаа. Энийг нэг шийдэе чи. Эрүүгийн гэмтрэг нүдэн дээр чи үлдээд байна штэ. Сонгогчдын эрхэн талдаад сонгосон хүнийх нь конопыг хулгай хийгээд байна штэ. Малын хулгай хийвэл шоронд явдаг те адилхан биз те. За нэгнийх хүмүүс коноп дарах тохиолдол нөгөө гишүүн өөрөө загсан болол эдгээр дардаг байхгүй. Одоо би нэг төр гарчаа дэрэ те гарах ажил гарлаа. Энийг хэрэв төвшөөрэгүү бол тэрийг дарах бас бидэрт ирэх байхгүй. Хүний коноп дарна гэдэг бол тэр хүнийг сонгосон тэр улс төрчийн цаадах байхаас сонгогчдын эрх ашиганд одоо харьж чинь гэсэн үг. Байхгүй гүшүүний өмнөөс дарсны улмаас хэрэгтэй хууль нэг хоёр саналаар унж нэг хоёр саналаар буруу хууль дэмжигдчих шийдтэй лоббины хуйлууд. Тэгэхээр ер нь цааштай бол энэ хүний хурууны хээгэр одоо альва нэг дамдан гэдэг хүн байлаа. Тэгэхээр дамдангийн хурууны хээгэр л коноп дарахаас өөр хүний хурууны хээгэр багтахгүй ийм техник технологийн зүйлийг бол энэ парламентд нэвтрүүлэх хэрэгтэй байна. Улс орнууд тийм байдаг шүү дээ. Хурууны хээг уншдаг болгоод асуудал шийдэх амархан. Гэхдээ улсын хурлын гишүүд ёс суртахууны хувьд болоод хууль тогтоомжийг дээдлэх явдалд нийгмийн манлайлагч нь байх ёстой. Харамсалтай нь олон нийтийн шахалт шаардлагын дараа л энэ асуудлыг хөндөж байна. Манай улс эх сард 580 сая